За энэ Баттумөр гишүүн битээр л одоо нэг энэ сэдвэр сүүлийн бүр 2 жилд адилхан нэг долгион дээр л ярих шиг болж байна л да. Адилхан долгион дээр л яриад байгаа. Макро эдийн засгийн үзүүлэлт манай төрөш тав дарга маань байна. Одоо Цэцэг Монгол гэдэг нэг хөтөлбөр барыг хоолоогоос өөртлөө сүлсийн хаттал ярьж байна шүү дээ. Энийг ерөөсөө тоож байгаа энд анхаарал хандуулж байгаа хүмүүс байгаа болов уу гэж. За тэгээд энэ нэг юм зорилт байгаа маа, хүрэх гэж байгаа зорилт гэдэг. Уг нь бол манайхан бол бас нэг төлөвлөгөө хийх, сайн төлөвлөгөө хийдэг, зорилттой бол бас их бодит зорилттой тавьдаг болсон юм байна. Би бас бахархаад байгаа. Юунаас нь бахархаж байгаа нь вэхээр эдийн засгийн өсөлт нь 4.2. Тэгээд ажилгүйдлийн төвшинг одоогийн байгаа 11%, тийм мөнгөний бодлогоор. Тэгэхээр 8.4 болгоно гэдэг. Тэгээд шинээр ажлын байр бий болгож байгаа 40 мянган хүнийг ажлын байр бий болгож байгаа байхгүй. Би нэг чин зөрг сайдаас асуухгүй байгаа. Чин зөрг сайд өөрөө 40 мянган хүний ажлын байр бий болгоно гэж байхгүй л дээ. А тэгээд энэ эрчим хүчний сайд, барилга хот байгуулалт, зам тээвэр, уул уурхай, хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэр гэдээ яг нэг эдийн засгийн өсөлт авчирдаг бодит эдийн засгийн сектор дээр одоо бодлого хийдэг төсөл хөдлөх хэсгүүд нь эдгэрэл дээ. Тэгээд эдгэрийн хийж байгаа ажлуудыг ингээ хараад тахаар их л өрөвдөлттэй ажлууд байна. Тэгээд одоо ингээд энэ бадилхан сайд их бол ганц хоёр жорлон морлон юуг нэг цэвэрлэх байгууламж гэдээ дуусчихж байгаа. Энэ даваа сүрэн сайдих болохоор нэг 3.6 км эрчим хүчний шугам гинэ. Ингээд дуусчихж байгаа. За хөдөө аж ахуйн сайд дээр болохоор нийт малыг давхарцсан тоогоор 56 сая мал ирүүлж болно гэж байна. Бас том зорилт. А тэгээд эрчимдсэн мал аж ахуй хөгжүүлнэ гэдэг 25 сая мал тавьсан байгаа хэрэг. Энэ чинь юу гэсэн үг вэ? Одоо баг 3 малын нэг нь эрчимдсэн мал аж ахуй болох нь шүү дээ. Яаж? Ямар их хөөсүрээр, ямар бодлогоор. А тэгээд эргээд нөгөө махны экспорт гэдэг юм байхгүй. Мах экспортлох, нэг тонч махны экспорт тавь гэж. Гэтэл ийм байдлаар бид нар энэ төсвөө төлөвлөж бас эндээс хүлээлт үүснэ гэдэг бол их л чамалтай санагдаад байгаа юм да. Тэр энэ нэг салбарын сайдууд нь би бүгдийг төр хийнэ гэж хэлэхгүй байна л да. Одоо энэ зам тээврийн салбартын хувийн хвшлүүдийн ажлууд яагаад явхаа болцсон юм? Барилгын салбартын хувийн хвшлүүдийн ажил нь яагаад явхаа болцсон юм? Одоо энэ барилгын салбар чинь энэ банкны зээлийн хамгийн их муу зээлчийн барилгын салбар дээр байгаад байна гэж шүү дээ. А гэтэл нөгөө талдаа нөгөө моргежийн орон сууц дууссан орон сууц чинь 16-аас 20 хэдэн мянган орон сууц өнөөдөр бэлэн байна гэж байгаа. Дуусаа бариад дууссан байна. Энэ хөдөө аж ахуйн салбарт одоо төсөл хэрэгжүүлж байгаа энэ эрчимдсэн мал аж ахуй хийж байгаа энэ хувийн хвшлийнхэнтэйгээ ер нь одоо сууж энэ төлөвлөлтийг хийдэг юм байдаг юм уу? Эсвэл манай вандаа Батхүрл маань нэг орой компьютер дээрээ суугаад нөгөө эдийн засгийн хөгжлийн яамнаасаа хийгээ сурцсан хэдэн хувьсагчтай юу илээ? Томьёогоор боддог үлээ. Тэр томьёогоор хэдэн тоо гаргаад тавьчих чана. Та нарын хувийн хвшлийнхаа одоо хийх гэж байгаа том төслүүд гаццсан байгаа том төслүүдийг ер нь яаж одоо энэ бодлогын хувьд хөдлөх хэвтэй юм бэ? Тэгжээж л эндээс би одоо эдийн засгийн өсөлт жинхэнэ утгаараа бий болно гэж бодоод байгаа шүү дээ. Тэрнээс би одоо Хөрлөбатар сайдыг эдийн засгийн өсөлт бий болгох чинь зөрөг сайдыг одоо 40 мянган хүн ажлын байр бий болгох чинь гэж ерөөс бодохгүй байгаад байна. Хувийн хвшлийн л эдийн засаг. Тэр энэ чиглэлд одоо яг манай энэ сангийн яамны яг төсвийн орлого талтай байгаа энэ төлөвлөлтүүд нь энэ хувийн хвшлийнхаа хийх гэж байгаа төслүүд тэрний одоо юмнууд дээр мэдээллүүд дээр нь яг яаж авдгийг хэр зэрэг бодиттой тусдгийг гэдэг энэ дээр л би нэг бүр тодорхой бүр хариуцлагатай хариулт авмаар ах юм. Тэгээд чуулган дээр асуухаар бас хэлж чаддгүй юм аа. Тэгээд энэ байнгын орон дээр яг энэ талаар яг дэлгэрэнгүй ярьж энэ хилцүүлгүүдийг бас нэг хиймээр байгаа юм аа. Дан бучир дарга та одоо эдийн засгийн байнгын орооны шин дарга. Тэгээд ер нь бол энэ 2018-19 онд одоо энэ эдийн засгийн бодиттой өсөлт авчрах төслүүд юу нэг яагаад гацаад байдгийг яагаад зогсоод байдгийг тийм ээ одоо зөвхөн эрчим хүчин дээр авахд яг хамгийн гүшүүнд 1 минут эрчим хүчин дээр жишээ авах чинь одоо нэг ч станц баригдааг тэгсэн мөртлөө эрчим хүчин дээр одоо өгөгдсөн нөгөө лицензийн тоо чинь одоогийн манай эрчим хүчний хэрэглэнээс чинь бараг 10 дахин 20 дахин их хэмжээний лиценз өгсөн байна гэж байна шүү дээ. Нямд орж дарах чинь бас нэг чуулган дээр хэлээд байсан шүү дээ. Нэрээ ийм их цахилгаан станц зоригдвол Монголын атом 3 сая артам шатаад өгчих юм байна гэж ярьсан. Тэгтэл харамсалтай нь нэг ч станц зоригддог. Яг энэ юундаа байдаг юм бол. Одоо ингээд энэ лицензийг цэгцэлнэ гэж бас нэгэн томоохон зорилтууд орж ирж байгаа шүү дээ. Тэр ийм бодиттой хариултуудыг л би сонсмор. Сангийн ам хариулгыг. За газрын дарга нар бас болохгүй тодруулж өгөөрэй. Хөрлөөтер сайд. За эдийн засгийн өсөлтийг бий болгох чиглэлээр тодорхой
тодорхой ажлууд хийх ёстой, тооцоогоо та нар яаж хийж байгаа вэ гэдгийг ийм асуулт. Тооцоог сангийн ам дээр хийж байгаа. Батхүрл маань эдний газар хийж байгаа. Тэр хэвээрээ. Эдийн засгийн өсөлтийг бид нэр 4.2% гэж нэлээд үзэж жагаад гаргаж ирж байгаа. Тэгэхээр энэ 4.2% эдийн засгийн өсөлтийг бол манай хувийн хөвшлийнхэн хөрөнгө оруулагчид бүгдээрээ л бий болгож байгаа. Тэгэхээр энэ эдийн засгийн тооцоо судалгаа хийхдээ эдийн засгийн өсөлтөөрөө үндэслээ цаашаагаа нэг орлого тооцоод яваад ирчдэг энэ аргаараа л бид нэр явж байгаа. Одоо хувийн хөвшлийнхний эдийн засгт гол гол шууд нөлөө үзүүлчдэг аж ахуй нэгжүүдийн хийх хөрөнгө оруулалт, түүнээс эдийн засгт үүсэх үр дүн, төсөлд орж ирэх орлого зэргийг нь бол бүгдэнгийн бид нар бол тооцч үздэг. Ялангуяа том аж ахуй нэгжүүдийг, ерөнхий жижиг хувийн хөвшлийнхний дүнг бол эдийн засгийн өсөлтөөр тэр хэмжээгээр нь одоо өсөлт бий болно гэдэг агуулгаар нь бол аваад явж байгаа. Ер нь бид нар энэ өнгөрсөн хугацааны бас нэг том алдаа байгаа бодлого юм. Төр өөрөө зээл авал бүгдийг нь хийх гээл үзээд идэг. Хувийн хөвшлийнх нь айж ирсэн. Нэг салбарт үйл ажиллагаа явуулах гэж хахад нь төр тэндээс хажуунаас нь зээл авал орж ирэл хийгээл. Тэгээд хувийн хөвшлийнх нь хөрөнгө оруулалт хийх, ямар нэгэн төлөвлөх ийм одоо боломжгүй болгож ирсэн. Тэгвэл энэ зээлийг нэмэгдүүлэх хэрэггүй. Төр өөрөө эдийн засгийг хөрөнгө оруулалт хийх таатай орч нэг юм бий болгоод өгөөч гэдэг ийм чиглэлээр л ажиллаж байна. Валютын аншин доктортой байвал энэ хөрөнгө оруулагч төрөнгө оруулалтыг хийнэ шүү дээ. Өнөөдөр бахан хөрөнгө оруулалт хийдэг маргаашнаас нь ханш хөдлөөд эхлэх юм бол хөрөнгө оруулагч нь орж ирэхгүй. Хөрөнгө оруулалт нэмэгдэхгүй. Төсөв нь өөрөө улс нь өөрөө хувийн хөвшил иргэдтэй уралдаад арьж ийнэ банкудаас зээл аваад авах юм бол тэр хөрөнгө оруулалт хийх гэж бодож байгаа хөрөнгө оруулагч нарт зээл нь алдахгүй. Ийм учраас бид нэр энэ эдийн засгийн эрүүл орчныг бий болгох, ялангуяа энэ валютын аншийг тогтвортой байлгах, төсвийн алдагдлыг буулгах, арьж ийнэ банкудаас төр өөрөө иргэд аж ахуй нэгжүүд уралдаад зээлээд байхгүй тэр хэмжээг нь бий болгоод өгөх, дэд үтсийг бий болгох ийм чиглэлээр гол анхаарлаа тавьж ажиллаулэн эдийн засаг хөгжих энэ гол суурь нь байна гэж үзэж байгаамаа. Энэ бол бодлогын өөрчлөлт. За мэдээж дэд үтсийг нь бий болгоод одоо зээлчих зэрэглэлийг нь сайжруулад өгөх юм бол бас хөрөнгө оруулах орчин сайжрна, өнөөг дагаад хувийн хөвшил хөрөнгө оруулагч нар нэмэгдэнэ гэсэн энэ ерөнхий зарчмаар бол хандж байгаа. Төр чадахгүй байжээж бизнесийн салбарт бол оролцох шаардлагагүй гэсэн одоо үзэл бодол бол байгаа. Энийг бол цаашаа мөрдөж ажиллана л гэж бодож байгаа. За бус салбарын асуудлуудыг сайд нар хариулах байха. Хөдөө аж ахуй яамнаас хүн байна уу? Баггүй. Барилга хот уултын яамд барилгын сайд хариулчих. За баярлаа. Инк хамглан гишүүний асуултанд хариулъя. Та бол яг үнний юм хэлж байгаа л да. Өнөөдөр бол манай улсын хямралын хол шалтгаан бол ер нь үйлдвэрийн газрууд бол ер нь зогсонгүй байдал орсон. Ялангуяа манай барилгын салбар бол зогсонгүй байдалд орсон. Барилгын үйлдвэрлэл хөгжсөн, барилгын материал үйлдвэрлэл хөгжсөн, олон сайхан барилгууд баригдсан. Гэхдээ энэ барилгууд бол эргэлтэнд орж чадахгүй байгаа. Эргэлтэнд орж чадахгүй гол шалтгаан бол энэ ипотекийн зээлдээ. Ипотекийн зээлийг бол зөвхөн Монгол банкны шугамар урд нь хэрэгжүүлж байсан. 2003 оноос хойш энэ төсөл хэрэгжүүлсэн юм байна. Жилийн 8%, зарим үедээ 6% зээл олгоод өнөөдөр хүртэл нийтдээ нэг 92,000 айл бол орон байртай болсон юм байна. Яг манай яамны тооцоогоор бол өнөөдөр нийтдээ нэг 30,000 орон суус бол яг бэлэн болсон байгаа. Ашиглалтанд хүлээлгэн өгсөн. А жилдээ нэг 10-15,000 байрыг бол ер нь эргэлтэнд оруулаад ипотекийн зээлээр хөнгөлтөө зээл олох юм бол энэ үйл ажиллагаа хэвийн хэмжээнд явах юм байна.
Тэм учраас бид сангийн амтай ярьж байгаа. Ер нь энэ ипотекийн зээлийн өнөөдрийн одоо явуулж байгаа ер нь схемийг болов ер нь цаашдаа өөрчлөлгөн зүйтэй байхаа гэсэн юм бодолтой байгаа. Ер нь Монгол банкар төгтөлтөргүй олон улсын валютын сантай байгуулсан өргөтсөн сангийн гэрээгээр одоо ипотекийн зээлийг бол хязгаарлаж байгаа. Тэм учраас зээлийн их үсэр болоод энэ барилгын салбарыг эргэлтэнд оруулахын зүйтэй гэсэн юм бодолтой байгаа, санал нэгтэй байгаа. Баярлалаа. Уудурхайн төрийн нарийн бичгийн дарга Нандин Жаргал байна уу сая? За, одоо. За. Нандин Жаргал. Асуултанд хариулна. Дөрөв номерын микрофонд суучтай тийш юм дөө. Дөрөв номер. Юунад Нандин Жаргалаа чи байж гараа заяа. Одоо уулуурхай юм орно. Чи бити гарчгүйгээд ээ. Одоо танаа сайд чинь байхгүй. Эсвэл чи сайдгаа дууд. Одоо энэний дараа танаа асуудлыг хэлсэн шүү дээ одоо. За тодруулчих тийм юм.